Зэ зэ. 1 1 1 2 2 2. Сонсогдож байна уу залуучууд аа? Аа, сонсогдож байна уу? Аа. Та сонсогдох ёстой доо. Би амар сайн сонсогдох ёстой доо та ядад. Сая CS тэмцээн үзэж байгаа гарч ирж байгаа байхгүй юу тэгээд. Аврора 80 2 дөнгөсөө тоглоод дууслаа. Би бол 80 дээр амар том найдвар тавьсан байж ирсэн. Битмэт бол тавиагүй шүү заяа. Зүгээр л найдвар тавиад Аврорагоос ядаж нэг map салгачих байх. Өчигдөр Spirit-тэй амар сайн үдсэн болохоор тэгж бодоод явж байхгүй. Тэгсэн чинь харин даанч авсангүй чаавс хөөх юм. Аа. Дэлгүүр ууж хүнсээ суулна л да. Та эдтэй цуг. Оо нас. Одоо манай ер нь бол амар халуун байж байжгаад өнөөдөр л нэг гайгүй хүүтэн боллоо. Хүүтэн гэжтэй зүгээр баг зэрэг сэрүүхэн болсон юм уу? Тэрнээс биш өөр янз бүрийн юм бол болсонгүй. Гайгүй үйлтэл байна. Нар нарай багасцал байна. Зориуд руу ороо гарч ирж байна. Орооч гэжтэй одоо хэд ороо болцсон юм биш тхүү. Йоо, what the fuck, энэ нар гэхдээ ийм ороо жаргадаг болцсон юм уу? Одоо 7 болж ш тэгсэн чи гадаа бүр ийм амар нартай нэг оддоо. What the fuck? That's weird. Би тэгээд нөгөө нэг өмнөх хөчлөгээр харсан те. Үсээ авцсан. Зүгээр явахгаар муухай харагдаад харна. Малгайтай явж байна. Тэгээ миний outfit нэг иймэрхүү. Тас хар. Та за мэдэхгүй. Энэ бичлэгээр яг юу хийх гээд байгаагаа ч би сайн мэдэхгүй байна заа. Гэхдээ яах вэ яах вэ? Зүгээр биччихлээ тийм ээ. Зовж иж өөрөө ажилласан мөнгөөрөө авсан камер микрофоноо туршия да. Оо нас. Яг өмнөх бичлэгэн дээр туршсан л да. Гэтэ би тэрэн дээр амар тэнэг юм хийсэн бэлээ. Ерөөсөө камер руугаа харж ярихгүй. Тэгснэ ингээд маа нэзи бокс би ингээд яг камерны талаар ингээ ороо ирсэн гэдэг ш. Би бүр ёо. Тэг би тэгтээ тэрийг эдитлэх гэж бүр 80 болсон шүү дээ. Тэгээ микрофоноо ч гэсэн өөрөө бариад ингээ өөртөө ойрхон ярьчихгүй тэний юм шиг камерын дээрээ наагаад үлдээсэн байгаа юм. Амар балаа. Аа тэр ч явах. Манай энгэр чи нэг юм хөл байна да. Дажгүй юу аа? Би ч хөдөөл байгаа л та. Хөдөө. Итали хөдөөл байгаа л та. Ай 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 ай. Энэ хүмүүс нөгөө камер бариад яриад яваад хар гайхчихад байгаа байх л та. Ялангуяа жоох хүмүүс болох. Ямар сонь мэдхгүй би үнэхээр энэ европчуудыг ойлгохгүй байна. Зарим нь амар хөгшин царайтай. Зарим тэгснэ амар залуухан царайтай. Тэг ингээд жоох юм уу гэхээр хөгшин заяа. Тэг хөгшин юм уу гэхээр жоох. Би ингээ учир нь олохгүй л. Тэг хүмүүс ч гэсэн намайг амар хөгшин л гэж харж байгаа байх л та. Тэс та намайг хэдтэй гэж бодож байна. Хэд настай гэж бодож байна. Доор коммент үлдээгээрэй заяа. Ямар ч би бол амар хөгшин бол биш. Тэгтээс амар залуу бол биш. Яа хүүхэд бол биш. Бас том хүн ч биш. Яг юу яаж болох вэ? Балан балан яриад өгөхгүй. Одоо орж байгаа дэлгүүрийг Penny гэдэг хөхгүй. Юмнууд нэг чанартай биш заяа. Нэг маа маа л юм та. Тэгээд яг хөө хямдхан. Үнэхээр хямдхан шүү заяа. Та юу ч гэсэн авах гэж байгаа юм харуулъя да. Гэтэ баг яг хамгийн анх оны өмнө 12 сард оруулсан бичлэгэн дээр авч байгаа юмнууд бол ам да. Гэтэ будаа авах болцсон бит хоёр. Бит хоёр будаа идэх болсон. Будаа идэхээр амар таргалаад байгаа юм шиг санагдаад будаа авах болсон. Яа хүмүүс вай. Манай энд нэг сургууль байдгийн. Тэр сургууль нь. Гэтэ гаднаас тэр сургууль шиг харагддаг заяа. Энийг хараа. Энэ ихгүй юу? Энэ. Энэ сургууль заяа. Үнэхээр сургууль шиг харагдахгүй гоц. Сонь буудтай. Ай ай ай. Йоо, сүүлийн 2 7 3 7 хоног нь бороо ороогүй. Амар нартай, амар халуун. Үнэхээр гарч ороход хэцүү байлаа. Дээрэс нь final-ын шалгалт эхэлсэн болохоор сургууль гэрээ оронд баг өдөр болго яваад хар халуунд. Өдөр болго усанд ороостой. Би ерөөсө хөлрөх амар дургу юм бохгүй. Ер нь нойтон байх айгүй дургу. Тэгсэн мөртлөө сэлэх дуртай заяа өгшээ. О сүмийн хонх дуурч байна. Та ядаа сонсож байна уу? Сайн мэдэхгүй. Тэр ард бол нэг амар гоё том сүм сүм байгаад байгаа юм. Энэ хашаанд нэг нохоо байдаг. Үнэн бүчлэн дээр гарсан байж магадгүй. Амар ядаргаатай байнга хуцаастай. Манайх ч юу амар модтой газар л багтаа юм да. Йоо. Битүү мод. Тэр урд нэг нохоо түн явж бай. Нэг ундаа авнаа. Өнөө ороо нэг жоох ундаа авнаа. За үж та. 16 гэдэг чинь 2 хоногийн дараа. Тэгэхээр 2 дахь өдөр юм уу? Хоёр дахь өдөр Итали хэлний анхан шатны шалгалт бай хин хашаа чи. Зүгээр манайх тэр ингээд Итали хэл одоо яг нөгөө мэргэжлийн дагуу Итали хэлийг сурж байгаа байхгүй юу? Тэгээд тэрнийхэн шалгалттай. Би ойлгохтой сайн бэлдэж амжаагүй л байна. Айхтар хүнд юм авахгүй л гэсэн л тээ. Өөрийгөө танилцуулна гэж хэлээ. Тэгээд нэг сценарио тоглохыг гэсэн. Тоглол одоо ямар жүжиглсэн тоглолт шүү дээ. Зүгээр нэг юм дүрд орох юм шиг л. Тэгээд нөгөө нь юу байлаа? Тий, төрсөн он сараа хэлнэ. Төрсөн улсаа хэлнэ. Тэг чи өөр юу гэлээ? Сандгүй. Шалвалаа. Та ядуулна. Яг би үнэхээр та ядад таалагдахаар бичлэг мэтлэг бол хийж чадахгүй байгаад байгаа л та. Би үнэхээр амжихгүй байна заяа. Би бол та ядад гоё Италийн хотуудыг үзүүлээ те. Энэ авирхийг харуулад. Оо, бороо орох юм шиг байна да. Борооны үл ирсэн байна. Йоо, борог амар санаж байна. За зэрч яах вэ? Та дуулна ингээд Италийн гоё culture, malture те. Хоол, моол, Италийн үндэсний пицца ямар байдгийг. Италийн үндэсний паста ямар байдгийг те. Монгол хийдгээс ялгаатай юм, амт нь ямар ийм тийм юм. Би тиймэрхүү хиймэр уухгүй юу? Наач мөнгөгүй байна. Үнэхээр мөнгөгүй байна, үнэнээ л хэлье. 25 кредит цуглуултлаа би тэтгэлгийнхаа үлдсэн хувийг авч чадахгүй. Кредитээ цуглуулахын тулд шалгалтандаа тэнцэх хэрэгтэй. Тэгсэн чи би нэгэн дээр нь унтсан байна. Тэгээ зарим дандаа холбоотой хичээл болохоор нэгэн дээр нь тэнцэхгүй бол нөгөөх нь тэнцээч кредит авч чадахгүй. Амар балай. Балайн ч юу яах вэ те? Миний өөрийн суугын их байна л да. Одоо тэгээ яах вэ? Йоо, тэгтээ дэлгүүр очлоо, мөдгүү мэн дүү. Ер нь дэлгүүр дээр очиж уулзъя юу. За ёо. Тэгээ дэлгүүрээс гарч ирээ жоох ярьж сууна та хэдтэй. Та хэдтэй юу? Би уул нь камертайгаа л яриад байгаа л да. Хүн амьтандаа ярмаар л шүү. Та тэгснээс надаас Итали руу яаж ирсэн инээ тэрэ гээд юм асуумаар байвал, ирээд яах хийхтэй, түрүүлж ирээд юу хийх мэхээ асуумаар байвал зүгээр Instagram хаяг руу ороод чат хичээл ороод тэр. Өө, гиснээс би сүүлийн үед Instagram дээр нэг юм машины брэнд танилцуулсан reel нүүд хийгээд байгаа шүү заяа. Та орж үзээрэй заяа. Тэгээ таалагдвал like дараа, share лээд өгнө шүү. Заяа. Уул нь контент creator болохгүй хичээгээл энэ жаавс. Та дэмжчихвэл бүр гоё болох гоо. Манийга дэмжиж, сайхан like дараад, share хийгээд, манийга хөгжихэд туслаарай. Би нэг сүүлд нэрээ Instagram дээр нэг балаа reel хийсэн юм аа. Тэгээ би уул нь тэр reel ийг зүгээр ингээд өөрийнхөө profile дээр байлгахгүйгээр ингээд trial дотроо байлгаж ингэж бодсон бохгүй юу уул нь. Тэгсэн чинь үзэлт нь бүр тэгж амар шиддэг чинь гэж яаж мэдх юм. Би зүгээр ингэсэн бохгүй. Үе мөнх дэмбэрэл тоохгүй байвал брэндүүдээ би вэ шүү. Ингэж ингэсэн шүү. Тийм нэг reel оруулсан юм аа. Тэгсэн чинь 100K авчингууд нь за profile дээрээ гаргачихъя даа гэсэн чи. Хүмүүс дадаа л бүр наа мөнх дэмбэрэлтэй адилхан гэдээ ядж хат нүсээ цуцаж чи бүр адилхан болоо. Манай аав ч хүртэл тэгсэн шүү дээ. Миний хүү үсээ цуцлаад бүр адилхан болчих гэж. Би бүр за адилхан бол ёо бол. Тэр чинь мундаг хүн шүү дээ. Баян, өөрийн гэсэн компанитай, өөрийн гэсэн орлоготой, тийм ээ. Айгүй мундаг хүн шүү дээ. Би бол хүндэлдэг. Би тэр бол Instagram дээр хийсэн reel эн дээр моолыг гэж бодоагүй л дээ. Зүгээр joke маягаар шоглох ч л яасан бохгүй. Тэгс чи хүмүүс наваа гэсэн 9 бусаар хараач илээ дээ. Одоо тэг яах вэ? Хараалгаад байж хас. Яа, тэгтээ хүмүүсийг харж байгаад камертай явдаг ч бас даалаа юм байна. Бурхан минь. Хэцүү л ихтэй. Би тэгтээ нэг юм гайхаад байгаа байхгүй. Би яг ийм намхан хүмүүстэй таарад байна уу? Эдгээр үнэхээр ийм намх юм уу? Би бол Монголд өндөртөө орохгүй. Тэгтээ дунджаас дээгүүр өндөртөө бол орно. Энэ эренгүүтээ баг өндрийнхөө тоонд орох гэдэг шүү. Би ч бол айхтар өндөр хүн биш те. Тэгээ гайхаад байгаа юм. Одоо яах вэ? Өндөр дуулаа. Надаа гоё л байна. Ай ай ай. Та хараад нэрээ аппарат зүүж байгаа. Аппаратаа саяхан агуулсан. Тэгээд нөгөө бэхжүүлэгчээ зүүж байгаа хүмүүс байна уу? Миний бэхжүүлэгчний би ингээ аппаратаас ихгүй юу? Бараг 3 бараг 4 жил зүүсэн баха. Тэгээд аппаратаа сая ирэхийнхээ өмнө агуулад, сая биш те, өмнө жил ирэхийнхээ өмнө, өмнө жилийн 8 сарын 30-нд авуулсан. Тэгээд нөгөө бэхжүүлэгч авч байгаа штэ. Тэгсэн чинь сая нэг сарын өмнө хаа. Унтчихта шүдэ амар чанга зууцсан юм шиг байгаа. Тэгээд нөгөө аппаратных нь бэхжүүлэгчний дээд чүдний, доод чүдний гээд хоёр байдаг штэ. Тэрний дээд чүднийх нь ингээд араа хэсгэрээ хагарцсан. Тэрийг одоо яах вэ? Ингээд хагараад бүр ингээд бараг нүх гарцсан. Тэрийг мэддэг хүн байвал, нэг гэрийн аргаар янзалж манзалж болдог юм байвал та надад хэлээрэй заяа. Юм хээр мэдэхгүй. Тэгээ тэрийг зүүх гэхээр хил яа нэгдэг лээ. Хил эсгээд тий, хилийг маань эсгээд байгаа. Тийм болохоор яачлаа. За. Би дэлгүүр дээр ирсэн. Нөгөө л нэг пени гэж. Дэлгүүрээс гарч ирээд өгсөн лээ. За. Бай. За, юм аваа гараад ирсэн. Энэ нэрэ микрофон ингээд малгайныхаа сарвчин дээр тогтоочлаа. Нөгөө цүнхээ түрүүн цүнхнийхээ энэ дээр тогтооцсон байсан. Одоо нөгөө цүнх дүүрсэн чи өөр тогтоох газар олдсонгүй. Тэгээ энэ ч тогтоочлаа. Яа, гадаа сайхан байна да. Өнөө ороо бороо орчвол бүр сайхан болох гээд байна да. Би тэ камера амар ойрхон бариад яваадсан юм болов. Жого хол барих уу? Аа, бороо орчвол үнэхээр гоё болох гээд байна. Аа. Тарарарараа. Нэг газар сууж байгаа та хэд юу авснаа харуулъя заяа. Би тэ сая айхтар олон юм авч чадсангүй. Яасан бэ гэсэн чи. Бид хоёр нэг котлет иддэг баггүй юу? Манай найз бид хоёр. Аа, тэрийг амар сэвтэй хэлж билээд. Эрэгтэй хөвгч үү Монгол цуг амьдэрдээ. Тэгээд иддэг котлет нь дууссан байна. Паста авах гэсэн чи яг иддэг пастанаас байсангүй. Юу болчихов вэ? Яг бүтээсээ өдрөлтөө. Гэхдээ л гайхчихлаа гэж. Яа, тэгтээ хэдий наргүй үүлтэй байгаа ч гэсэн амар бөгчөн байна. Ээ, бурхан минь. Энэ хүмүүс наваа камер бариа яваад гартлаа. Муухай хараадах юм. Эсвэл Аз болохоор муухай хараад байна уу гэж. Би эсвэл өөдөөс муухай хараад байгаа юм лөө. Өндөр аягүй муухай хараад байгаа юм да. Нохотой хүн амтан байна. Нээр дүүрэн л хүн байна. Энд нэг бар байдгийг. Бар гэж та буруу ойлгож магадгүй. Юу гэх юм? Кафе, lounge, кафе гэхээр алкогол зардаггүй болчихноо. А, үгүй. Кафе гэхээр чи хоол нь гардаг, кофе гардаг. А, coffee shop болчоор дан кофе, кофе. Тэгээ амттан гардаг. Тийм ээ, кафе юм. Нэг тийм кафе гэдэг байхгүй. Тэрэн дээр баахан хүмүүс сууцгааж вайн сая хажуугаар нь явсан. Эзнийг нь Марко гэдгийг. Маа найз амар дотно гэж. Намайг орохоор л юм дуурдгүй юм биш. Найзтайгаа цуг орохоор амар инээгээд л амар их юм яриа л байдгийг. Би жоо ойлгодгүй юм өө. Гадуурхаад идэм бууц. Би эсвэл угаасаа нэг тийм хүн таалагддаг юм болов уу гэж. Би юм таалагддаг. Аа. Таалагддаг бол сайн л биз. Яа, шумуул хазчлаа. Энтхийн шумуул нэр амар хазтай шүү. Та аяллаар ирэх гэж байгаа юм уу? Сурах гад ирэх гэж байгаа бол хувц сунраа сайн баглж ирж шүү заяа. Юу ч үлдээхгүй. Зузаан мазаан мач. Чи өвөл угаасаа даарна. Тэр чи хууль. За 100 халууцсан бас хууль. Тийм болохоор ирээд хувц авна мавна гэж солиорохгүйгээр зүгээр л бүх хувцаа чирээл ачааныхаа мөнгийг өгөөл авчир заяа. Тэгээ болдог л орвоо. Ирээд хувц авна гэж үнэхээр байхгүй шүү та хэд төө. Арай л үнэтэй шүү за. Үнэтэй шүү. Үнэхээр үнэтэй. Яа. Нэг мөрөн дээр аваа яваадсан чи гар өвчлөө. Биш ээ, мөр өвчлөө. Солиордох юм. Нэг хэдийн юм авах гэж та ядтай бас хэвээ 9 ус ярьж байна те. Одоо өөр юу хамж ярих вэ? Би бүр хүн амьтанд нэг хүн амар юм хамж ярих нэг сонирхолгүй л дээ. Гэхдээ гоё гэж. Хаа нэг гоё. За ёо. Та надтай гоё хамж ярих юм байвал яриарэ. Дор комент бичээрэй зөө. Энэ доор хүн дуурайд дуу муу гараадах юм. Гүүрний доор. Гүүрний доор хүн байгаад амх та. Яг тэнд нэг скутер бол байна. Үү, тэр хойтлын үүлийг хар та. Харагдаж байна уу? Харагдах нь уу таад? Зүүмэлж болох нь. Аа, за. Аа, fuck. Зүүмэлмээр байна. Оо. 2 2 X-с дэше зүүмлэгддэг юм байна уу? За за. Харагдахгүй байна уу? Энэ нэг сая тэр энэ нэг сая энэ мопед хүн байгаа сте. Наа ингээ камераар тэр хоошоо та хэд сая харуулж байгаа хооронд ир зогссноо. Наа камера өөрлөгөө эргүүлж хартал хүлээгээ зогсоод байдаг нас. Хөөхөн юм шиг италчууд гэж байна. Зарим хүмүүс амар хөөхөн зөө юм. Амар соёлтой, мангар хөөхөн инээгээд ярина. Зарим нь болохоор мангар одоо ууртай их наашин италиар ярихгүй болгоод тэгээд ах шүү. Манай байрны эзэн бол амар хөөрхөө. Амар царайлаг эмэгтэй байдгийн. Тэдний хүн надтай ч цугсан баха. Машин дэрхтэй. Би ч Монгол хотод машин дээр л байсан л та. За баруун гар ядарсаа зүүн гар руу шилжсэн. Йой, энэ тэгтэр амар чихтэй нэ. Би ороод баг усанд орж таарах нэ. Fuck. Ийм наргүй, ийм гоё ах чинь. Би халууцаад байна гэвэл яах вэ хүмүүсээ? Амшигтай. Бид камерныхаа линз рүү биш яг өөрийнхөө дүрс рүү харж яриад байгаа болохоор та яадаг ингээ миний нүд ингээ солиж харагдаад байж магадгүй заяа. Юмыг яаж үтгүү хэлчихэ. Оо, энэ хүүхэд наа камер барьсан чи ингэнэ. Ямар хөөрхий. Наа тэр чи явах дээ. Хүүхдүүд юм ханддаг юм дөө. Баг бахта Grimix-ийг үзэл. Яа, ирээдүйд амар YouTuber болно гэж боддог байсан. Би нэр та нэг нууц айлыг заяа. Хамгийн анх би ер нь бол YouTube дээр 10 18 оны 5 сарын 12-ны өдөр постлжсэн бохгүй. Тэгээ өнөөдөр 26 оны 6 сарын 14-ний өдөр заяа. Би бол 12-нд бичнэ гэж бодож ирсэн юм аа. Та чадсангүй. Хөөх хідөө. Чадсангүй дээ ч гэж дээ. Залхуурлын үндэс. Хүн залхуурлал бүх юм алдсан биш. Оо, бүх юм алдсан байх шүү юу. Солиордохгүй. Йоо, чочих гэж энэ минээс шүн мөн явах юм бол айх юм байна уу? Та хэд харуулах уу? Сая юунаас очсноо? Энэ ингээд хашааны завсраар нэг ийм харж ивэл та хэд бол айн да тий. Энэ гэрээ. Нэг ийм харж ивэл айн зү тий. Би бол айла. Шүн ороо гэрэл мэрэл нүд мүднээс нь улаан гэрэл асч байгаа юм бол би бол айн. Би тайм шиг энэ тайртай л та. Энэ ихтэй Италид ирсэн хүмүүсээс ерөөсөө YouTube хийдэг хүн надад ерөөсөө олдохгүй байгаа юм да. Чимэн Италигаас өөр юм баг байхгүй л байгаа шүүх юм. Өөр хүн. Үгсээс Чимэн Италийн манай 10 жил төгссөн юм л шүү дээ. Сонирхолтой. Хонхны баярынх нь нэг бичлэг байсан уу? Юу байсан бэ тэр? Нэг бичлэгүүдийн дундуур л гарсан баг. Аа нөгөө нохож байна. Солирдохгүй. Энэ сөмрүүл орж үзмээр л байгаа юм да. Эдтэй ерөөсөө Бэлэгт еврей сүмлөл орсон болоос ш. Яг энэ дээрээ ийм христийн сүмлэг бол орж үзээгүй л баг. Гой орж үзмээр байна л да. Энтэй дураараа орж болд юм болоо. Яж хат Итали хэлэг болохоор асууж чадахгүй юм л та. Эднэрт нэг ийм зарын самбар шиг юм байдгийг. Тэр самбар дээр нь юу ч байдгийг мэдэхгүй. Та гэхдээ ер нь бол үздэг амар гоё дуртай влог хийдэг хүмүүс байдаг. Одоо жишээ нь юу гэдгийг те. Исүн байна. Исүн их ч гэсэн зүгээр юм болоо. За исүн л гэж дөө. Исүн байна. Джейсон Джейл байна. Аа тэг чи нөгөөт нь нааша цаашаа явлаа. Тэр хоёр гэхдээ бичлэгийг удаж байгаа хаа тий. Тэр хоёрын бичлэгийг бас хаяа үзэх дуртай л байдаг гэсэн. Тэг чи өөр юм байдаг лээ. Аа ардын жижиг байна. Хөгжилтэй. Амар яриа. Ардын жижигийн яриа аюу таалагддаг. Тэгээд нэг Солонгос гэдэг нэг охин байдаг та. Саган тэр нөгөө тэрэг одоо Дублин гэдэг юм болов уу? Даблин гэдэг юм болов уу? Айрландын юунд хэлний бэлтгэл сураад тах шүүсэн Лондон Мондон гээд влог хийгээдсэн. Хэн блэ? Номи биш ээ. Нэг тиймэрхүү л нэртэй байсан баг. Би тэсээ санахгүй л байна л та. Ямар нэртэй байсан бол? Таад мэддэг бол доор нэр юмч дөгөр за. Тэрний влогоос амар хөөрсөн. Аа нэр сүүлд нэг Солонгос Чаминтай зүг влог хийсэн баг шиг байсан. Яа. Халуун болохоор бүр ингээ их алхахаар ядарчих. Би одоо ямар хэрэгтэй гэж хөвч авч гарсан юм бол ингээ бичлэг явах байсан юм бол амар тэнэг баха. Та адил гоёар гэж бодсон байх л та. Аа. Энэ бичлэг ингээ 100 хүн үзвэл 100 хүнээс ядаж нэг 5 ч юм уу шеэрлэдэг үл. Би баярлна. Үнэхээр баярлалаа. Хөөе ихтэй та хэлдээ яг. Би үнэхээр мөнх тэмбэрлээ тийм амар адилхан байгаад байна уу? А? Адилхан байна уу? Хм? Адилхан байгаад байна уу? Аа. Гач гач зарайгаа хөргөж юм шүү. Би тэ нэргээс тийм адилхан байгаад юм уу? А? Би эрүүгүй хүнтэй адилхан байна гэж үү дээ. Аа, залуучуудаа. Аа, залуучуудаа юу. Би тэгээ гоё уул нь баг байхдаа боддог л байсан. Гоё кино дуу оруулдаг бол гоё доо гэл. Аним үзэх амар дуртай. Тэгээд нөгөө анима үзэж байхдаа яг ингээд гол одоо яг дуу оруулж байгаа хүнтэй нь адилхан дуу оруулах гэж үзнэ. Дагаал яг японоор нь одоо нөгөө жишээ нь юу гэдгийг те. Хамгийн гоё юм гэхдээ нөгөө юуных штэ. Өө хиний. Jujutsu Kaisen-ы Нанами 仲間の数と配置はここに来るまで何人もの補助監督が殺されていましたあなたですね Тэгээд тэрний чи дуу оруулагч нь хэн гэдэг вүлээ? Киоск биш ээ. Мэдгүй нэрийг марчтай. Тэрний хоолой бүр ёо үнэхээр гоё хоолойтой залуу төхөө. Ёо. Тэгээ тэр чи өөр юунд оруулдаг лээ? А тий Fire Force-ийн Joker-т оруулдаг шүү дээ. 俺は進化でスモーカーでジョーカーだ Өөр юунд оролдог лээ? Өөр сан орж ирдэг бай. Тэр шиг олоод байсан юм. Яа, октодог уярахгүй. Аа нөхгүй. Солиороо нагаад энэ сэтгэлтэй орох уугүй би сайн мэдэхгүй шүү. Ямар ч тач оруулах юм бодъё доо. Та эдийг хөгжлөөл ойлгол болоо гэж. Би тэгтээ энэ бол удахтай бичлэг үзэх жоохон дургүй. Ойр ойрхон каттай шин шин юм их болсон. Гэтэ яг урт байх нь бол хамаагүй л дээ. Аа бараг л гэртээ ирж энэ да ёо. Энэ миний мөр бүр тасарлаа. Бурхан минь. Нэгэр. Оо би та сая нэр нэг газар сууж байгаад авсан юм харуулна гэж мартсан шүү дээ. Юу саяных ямар муухай том шавж байв бурхан минь. Сая бүр ий том хажуугаар ингэж өнгөрлөө шүү дээ. Харсан уу? Харагдсан уу та сая? Эднэрийн шумуул муул үнэхээр сайн азж байна өө. Би гэснээр саяхан гамбир хийж байхад ингээд гараж тагаад нэг юм хар толбот болсон шүү дээ. Балаа өст. Уул надад давхар өрөө мөрөө байдгүй. Тэгсэн чинь би ирээ таргалчлаа. Би чи Монголоос ирэхдээ 56 нөө 58 амтай л ирсэн баг. Тэгээ одоо бараг 70 мал. Юу амар таргалц угаас тээ. Өдөр шөнөгүй паста гусаад ахаар таргалтын биш үү залуучууд аа. Мэдэж ирээрээ. Тэгээ эдгээр чи өөрсдөө амар дасгал хөдөлгөөн хийдэг. Хоо. Энэ одоо ус үзэм үү? А? Нэг хэрэг. Энд дэр нэг юм байгаад тах юм. Энэ ус үзэм үү? Юу вэ энэ? Энэ яг юу вэ? Ямар ч юмсэн. Манчкан мэдгүй юм. Ямар ч юмсан бол. Би тэгтээ яг ингээд vlog хийж үзэж байгааг болохоор тэр хамгийн анхны бичлэг чи бол би уцаараа барай явсан бохгүй. Яг ингээд камераар барай явахаар надад нэг амар сонирмог байгаа бохгүй. Яг хаана яг яаж барих юм мэдэхгүй. Тэгээ даа юу цаа авсан юм харуулах гэж үзье та. Ингээд тавьчих. Харагдаж байна уу? Харагдаж байна сте. Одоо энийг хаана тавих вэ? За энэ хажууд нь тавьчихдаг. Йой. Өстө ийм хэврэг идвэсэн юм. Өө Италид ирээд нэрээ та идэж үзээрэй гэж зөвлөх юм байна. Ийм бичээ байна. Энэ одоо хэдэн грамм юм? 700 грамм юм байна. Амар гоё зөө. Тэгсэн мангар хямдхан. Монгол мөнгөөр нэг 8000 төгрөг юм уу? Монгол нарийн боо их байдаг бол энд ийм бичээ амар их байдаг шүү за. 9 бусын бичээ байгаа. Турч үзээрэй зөө. Аа тэгэл нэг хоёр ундаа авсан юм байна дөө чавс. Түрүү ярьж ирсэн арай. Нэг ийм кола байна. Easy кола гэдэг. Энгийн колоноос өөр шүү за. Яг Coca Cola бол биш. Дүүрэмэл. Тэгээ бас нэг ийм дүүрэмэл юу вэ? Фанта байна. Sprite байна. Ийм Фанта. Тэгэхээр Фанта гэж бичдэг үү? Энэ юу гэнэ? Аранsiата гэнэ. Энэ дэхтэй гоё. Энгийн Фантаг бол амар эсэглэн заяа. Та ингэ наа камер дээр амар намхан харагч юм гэж бодоод тах шүү. Би тэгтээ амьдрал дээр гайгүй өндөр шүү. Хэлчихэ. Хүмүүс намайг намхан л гэдэг. Хүмүүс намайг нэг 70 мал 75 л гэж бодоод тах шүү. Гүү штэ хонгороо да. Би чи тэр 75 аваас чи өндөр. Та чаддээ бол миний өндрийг таачих заяа. Би одоо ингэ камер дээр харалт. Харагдах нь. Бүтэн харагдаж байна. Би энэ ч өөрийгөө харахгүй байгаа шүү заяа. Би ер нь хэр өндөр харагдаж байна. Аа? Хэлээрэй заяа. Тасар уцтай л явж байна да. За за за. Тэгээд энэ үрээд бичлэгээ дуусгая да. Цуг дэлгүүрээс баярлаа. Оо биш ээ. Би ийшээ биш, ийшээ харж ярих юм. За ингээд бичлэгээ дуусгая да. Цуг дэлгүүрээс баярлаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзтаа баяртай. Өнөр удахгүй Вандабугийн тоглолт гэсэн чи Вандабугийн тоглолт болж байгаа юм болов? Болох гээд байх шиг байсан да. Одоо баг болж байгаа юм болов? Сайн мэдэхгүй байна. Ямар ч тач Вандабугийн дуугаар дуусгая заяа. Ямар дуу байдаг лээ? Чи сайн бодож үзсэн үү гэт нэг дуу байдаг да. Би чам зайтай амж өгөх үү? Чамаас алдаж чамайг хүлээх үү? Чи лав намайг хүлээхгүй. За за бай. Хичээх шаалтаг муудахгүй. Ипогорч дуудахгүй. Харах болгондоо чамаас үгэж боломж гэдэг байх уу ирээдүйд амт.